энэ Доронтой аймгийн халахгүй сумын нутаг Тамсаг булга гэдэг газар төрсөн. За ингээд халахгүй нутагта сургуульд ороод 8 дугаар анги төгсөөд Доронтой аймгийн хөдөө аж ахуйн техникумд ийм хуваар авч малын багамжийн мэргэжлийг сонгож авсан юм аа. Ингээд 1973 оны 6 сарын 30-нд халахгүй сангийн аж ахуйн даргын тушаалаар халахгүй сангийн аж ахуйн 2 дугаар хөрмийн малын багамж гэдэг ийм тушаалаар томилогдож ажилласан. Өөрөөр хэлэх юм бол одоо ажлын талбарт гарсан анхны маань талбар бол энэ 2 дугаар байрам. За 2 дугаар хайран бол тэр үед их онцлогтой байлаа. 72 онд халахгүй сангийн аж ахуй байгуулагдаад Хөвсгөл аймгаас одоо элсэлд авч малчтаа бүрдүүлж ирсэн. 73 онд бол Ховд аймгийн Мянгад болгон сум Улаанбаатар хотоос одоо 30 өрх айлыг зохион байгуулалтын элсэлдээр авч тэр нутагт шинэ малчид шинэ мал нь болохоор Хинти Сүхбаатар Доронтой аймгаас одоо туураар хүлээж авсан 10,000 гүр. За тэгээд шинэ малын хэмж. Ингээд бүхэл зүйл тэнд л шинээр эхэлсэн. За ингээд хөгтөө өгөөд би бас одоо дурсамжуулгад санаж явдгийн анхныхаа одоо акт бичсэн тэр зүйлийг бодож өөрийгөө шоолж бас дотроо инээж манай адуучингийн нэг унаг өглөө. За ингээд дуудлага ирлээ. Тэгээд дуудлага ирээд тэр үе чинь би чинь морьтой явна. За нэг офицер сүмх богцонд эм тариага хийн. Тэгээд чагнууртай халууны шилдээ скапел гэдэг одоо месцлын бодготой. Ингээд очиод нөгөө унгаа үзлээ. Гадна клиник шин тэмдгийг харлаа. Ер нь нэг одоо тиймгээ тэлчих мэдх юм байхгүй. Тэр унаг ухцсан чинь ямар тэнд өвдсөн ингэсэн гэж хэлэхгүй юм болохоор тэгээд л одоо хагалаад одоо дотрын гэдсэн үзлээ. За ингээд нэг зүрхийн хагалтал зүрхнийх нь ховдол тосгуурт чөргүй их нүжирсэн цус байдгийг. За тэгээд нөгөө малын эмчийн лавлах гэж ном байдаг. Тэрнийг харлаа. Одоо ямар онцтой хөө. За тэгжээтэл нэг зүрхний дотоод давхаргын өрөвсөл юм да. Одоо миокардит гэдэг нэг онш. Тэрнийг биччихэл одоо анхныхаа актыг биччихсэн. Тэгээд энийг бол би бас өөрийгөө шоолж, зэмлж байдгийг юу хлээ тэр зүрхний дотоод давхаргын өрөвсөл гэдгийг нэг хөдөөгийн нэг баргетийн малын багамж тавихаар онч биш л дээ. Ер нь л одоо анхны тэгээд эндээ би бас дурсамжуулгаж ингэж бодож явдаг юм аа. Тэр үе чинь мал эмнэлгийн тасаг гэдэг бол улсын байгууллага байл. Улсаас төсөв хөрөнгөтэй. За тэгээд малын эмчнэр нь улсаас салинждаг машинтай бензин тос бүх юм байна. Тэгээ ер нь гол нь бол тэр үед бол төлөвлөгөөд урьдчилан сэргийлэх арга хэмжээ энийг авах талаараа бол маш сайн байсан. За энэ ажлаа яаж авдггүй гэхээр хаврын, намрын 13 төрлийн ажил гэж хавар намар хоёр бол бүх мал сүрэгт одоо үзлэг хийгддэг. Үзлэг хийхдээ одоо барьцын талбарт дотрын халдваргүй өвчний ер нь клиник шин тэмдэг тэр мал ямар байна уу энийг үзнэ. За дээр нь малын одоо хээлтүүлэг. За тэгээд паразит өвчнгүүд ялангуяа одоо хамуу хачиг ширхэн дээр баригдсан байна уу. За дээр нь нөгөө халдвар паразит өвчний урьдчилан сэргийлэх одоо вакцины тарилгууд хийгддэг байл. За энэгээр бүх малыг л одоо тодорхой цаг дээр одоо тарилгын хашаа энэ дээр ирүүлээд нэг үрчлэн одоо үздэг хардаг ийм. Ухаан 200 хүртэл суурууд байлэхэд өдөрт л 2 хүн суур өхрийг л одоо тэн дээр үзэж тарьж ингэж гаргадаг байлаа шүү дээ. За мөн одоо хамуу хачиг өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд ванд одоо угаарвар хийдэг. За мөн дүүх машинаар шүршиж угаад. За энэ три холорпон гэдэг имээр гуурын боловсруулалт гэдэг хийдэг байсан. Энэ үед л мал их
гууртай байсан. Одоо бол тэр энэ төлөвлөгөөт болсон сэргийлэх арга хэмжээнээс энэ уурын боловсруул гэдгийг бол бүр тагмардаг гэсэн. Тэгээд яагаад тэр гурийн боловсруулалтыг тэгж их хийдэг байсан гэхээр гууртай байхлаар нөгөө малын нуруу тэр чигээрээ л одоо цоорсон арьсан стандарт тэмцдэггүй байсан байхгүй юу. Өөрөөр хэлэх юм бол төлөвлөгөөт одоо улс ардын аж ахуйн төлөвлөгөө зорилтыг ханган биелүүлэхэд бог малын ширүүтчинд бол одоо төлөвлөгөөтэй 1-2 дугаар зэрэгээр ингээд тогшаагддаг. Экспортод гардаг. Монголда бол одоо арьс ширний үйлдвэртэл бол түүхэд болдог очдөг юм байлээ шүү дээ. За халдвар төвчний урьдчилан сэргийлэх арга хэмжээ бол их сайн байсан. За тэр үед л халдвар төвчнөөс бол шүлхээ өвчин нилээд гарч ирсэн. За энэ бол давтамж нилээн холтой боловч шүлхээ өвчин гарахад бол маш хатуу одоо дэгтэй ерөөсөө тэр шүлхээ өвчний шин тэмдэг илэрсэн суурьд малын эмч ордог, үздэг. За ингээд шин тэмдэг илэрлээхэд дуу хүрэх газраас одоо харьцаж мэдээ дамжуулж яадаг, хар давуугаар тугуусгадаг. Тэгээд тэр айлаас нэгч мал гүн гадж гарахгүй, тэр ойд нэгч мал гаднаас юм нэвтрэхгүй. За тэгэл тодорхой замууд дээр л одоо барамжуулах гэж одоо утлагын байруудыг хийж тэрэнд нь утаж гаргадаг юм байсан. За хамуу ширх бөөсдөх өвчин бол энэ паразит өвчин их байлаа. За энд л яг хөглөр одоо дүүсгээд хуурай хэргэлдэг. За кэрлийн уусамлаар одоо банд өмбуулж угаадаг. Дүүх машинаар шүршиж угаадаг. За энэ нь бол хамааг эмчлэхээс гадна хачиг бөөсдөхийн байдлаас бол урьдчилан сэргийлэх их сайхан арга хэмжээ. За өнөөдрийн байдлаар зүгээр ингээ мал сүрэг дээр ингээд харж яхад чинь мал эмнэлэг хувьд шилжсэн, мал хувийн өмч болцсон. Ингээд ер нь мал угаалах байх нь хувь хүний асуудал юм шиг л одоо харагдаад байна. Тэгээд ингэж угаалахгүйгаас болоод малын нүд их өвдөж байна. Энэ ялаа батгнаас болоод за дээр нь ширхтснээс болоод бөөсснээс болоод одоо тэр тамир тэнхээ дортож муудж байна, ядарч эцэж байна. Гэх мэтлэнгийн ийм зүйлүүд бол харагдаж байгаа. За бидний үед нэг тохиолж ирсэн зүйл бол эргүүтгэх өвчин бол нэлээд байлаа. Тэгээ эргүүгийн ууланхайгийн ер нь үүсгчийг бол ер нь нохоон ялгцаар одоо дамжиж үүсдэг гэсэн ийм. Тэгээд тэр малын одоо ялангуяа тэжээл тийм хашаа тэр орчимд руу нохоо орохоор нохоог баалгах гас мэт чинь их урьдчилан сэргийлж айл бүгдийн нохоо уяатай, пайцтай ийм байдаг. Тэгээд нохоог туулгадаг байлээ шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол юу нохоог туулгах нь гэдгийг одоо нэг айл хэдэн нохоотой гэдгийг бүртгэл судалгаа байхгүй байж байгаа жишээ. Тэгэхээр энэ нэг зооноос ухаан малаас мөн талдуулдаг өвчин болон малаас бусад малад одоо халдварлах дамжин өнгөрөх тээвэрлэгч бол одоо бас нохоо болж байгаамаа. Тийм ийм зүйл одоо харагдаж байгаа жишээтэй. Ер нь халахгүй сангийн аж ахуйн анхны одоо эмч бол шагдар гэдэг. Ер нь манай мал эмнэлгийнхний дунд буурал профессор гэж нэрлэгдсэн хүн л дээ. Сайхан бууралдлогоотой. Би бүр сайн санаж байдаг. Одоо өнөөдөр хүртэл нүдэнд харагдаж шв. Хуваарлагдаад одоо энэ малын эмнэлгийн газар дээр ингээд хуваарлагдж яхад намайг энэ аймгийн мал эмнэлэгт авч үлдэх гээд ингээд байж итэл ийм 8 төгрөгний цэнхэр маахтай ингэж зогсож яснаа. За эдний аав ээж хоёр нь би муу гэдэг юм аа. Тэгэхээр ер нь одоо энэ халахголд очоод эмчийнхэн ч яг ер нь аав ээж асар нарай ойр байх нь зүйтэй гэж гадал тэгж гал авсан. За боловсон хүчин бадам гэж одоо баг малын багамчсэн тэр болохоор Норвсон буу дарагтаа үзгээд Норвсон буу дарга бол мал эмнэлгийн газрын даруус. Гэхдээ чи ер нь манай энд ажиллаад 2-3 жилийн дараа сургууль явна зүйтэй юм дахид нөгөө шагдар эмчийн зааж өгснөр аав ээж минь би муу тийм аа эцэг минь хөлн доглоом ээж минь хариу байхгүй би муутай би одоо очиж асар цовлохоос аргагүй гэж тэгээд алахгүй л үүдэл одоо томлогдож явж исэн. За тэгээд энэ профессор тэр
шагдрага бол ер нь бусад малын эмнэлгийн салбарын эмч дундаас бас нэлээд тийм одоо үзэл бодлоо хэлждэг, бусдад бол дарга нартаа шууд үгээ хэлждэг. Ер нь нэлээд тийм овсгоотой нэг. Тэр үе чинь Баян Төмөнд нацаг дурж гэдэл эмч байлаа тийм ээ. Балжин нэм гэдэл одоо энэ алхал сумын ялтнагдл эмч байлаа. Эд чинь л мундаг эмчнэр шүү дээ. Тэгэл тийм мундаг эмчнэрээс л одоо би зөв сурч. За тэр би сая хэл мал эмнэлгийн газрын дарга байсан Норов Самбо эмчт. Тэр үед аймгийн ардын депутатын хурлын гүйцэтгэх харгааны төлөөлөгчд гэж сумдад их явдаг байлаа. Тэгээд манайд нэг өвөл очлоо. Тэр халахлын зангаж 2 мал хамуурсан. За би бол яг өглөөр дүүстийг маарлд боогоод тэгээ бургасанд бариад ингээд бүргүүлж одоо нөгөө дүүстээр мал амчилж байгаа. Тэр дүүстийн чи үнээр танар гэж бэрх шүү дээ одоо бодох юм бол. Тэгэхэд Норов Самбо даргалаа юм каракул захтай хар болтойтой явж яснаа шууд хамцаага жаахан ард тишээ татангуутаад шууд гараараа нөгөө дүүстийг чинь бариад үгүй чи энэ халцгай дээр нь биш энэ үс одоо халцгайгийн заагаар наадхаас чинь болоод хажиг гаж нүгэд ингээд тархаад идэгс гээд л одоо түрхэд ингээл дараа нь би чинь тэр үед үстэй дээлтэйгээл шууд гараараа бариад ингээд дэмжлэх жишээ нийтээ. Тэгээд л ухаан тэр дарга ингэж яхад би чингэлгүй болохгүй. Тэгэл тэр үед чинь л энэ дүүст гэдэг чинь л тэр үнэр танаар гэж л бэрхчүүд айлд ороод ингээд яг. Тийм л байсан. Тэгж л суралцж байсан. Дараа нь тэрний дараа тогооч гэдэг нэг малын эмч Маттаас очсон. Тэр тогооч бол сайн ажилласан. Мундаг сүлдэн дэвшээд одоо 3 заглын одоо нэгдлийн дарга болоод явж ирсэн. За дараа нь молом гэдэг нэг малын эмч очсон. Дараа нь ган төмөр гэдэг одоо малын эмч очсон. Энэ малын эмнэлгийн одоо халдвартай их эмч болж ирсэн тийм ээ. Тэгээд би чи 9 жил ажиллаад тэгээд л намын ажил, төрийн ажил хийгээд явсан. Тэгээд би халахгүй суманд байж байхдаа хон Ойдын Батуршилт гэдэг Оросын Киев төгссөн одоо Украин төгссөн малын эмч. Аав нь малын эмч, ээж нь хүний эмч. Тэгээд би энэ Дорнот аймагт хуваарлагдаад ирсэн. Ёстой л гуйж говьчж халахгүй одоо энэ нэг гадаадаас төгсж ирсэн эмч чинь аав нь гэж одоо хэд дахин л одоо орж гүйжээж тэгжээж одоо хуваарлагдаж явсан. Өнөөдөр оршилт манд бол халахгүй сумдаа мал эмнэлгийн тасгийн эрхлэгч хийгээд ажиллаж байна. За Батуршилтын хувьд бол тэр үед суманд болдохооргүй л одоо мэрэгжилт мэлээ. Оросд төгссөн, орос хэл сайтай би дагаад англи хэл сурцсан тийм ээ. Телевизийн мэдээг бол одоо маш сайн орбитийн мэдээг сайн үздэг, мэдээлэл их сайтай. Тэр сумын одоо залуучуудыг бол үлгэрлсэн юм сайхан залуу эмч байлаа. Гэх мэтлэнгийн олон хүмүүс бол байсан. За манай халахгүй суманд Дасцэрэн гэж одоо нэг малын эмч хэлээ. За энэ бол их элдвэртэй хүн. Ерөөс одоо тэр малын өвчин энийг эм тариа өхөөс гадна хаасгадаг, хандаг тийм ээ. Тэгээд одоо хон жилбэнтсэн одоо хаврынхын одоо усан жилбэн, намрынхын тосон жилбэн гэдэг энэ чинь одоо тэр яг малын эмнэлгийн оншинд л тийм нэр томьёо байхгүй шүү дээ. Энийг л одоо эмчлэгтэй их гаргуу. Тэгээд одоо малчтад зөвлөгөө их өгдөг. Тэгээ хамаг гол нь малыг арчилж эдлэх тийм ээ, сувлах. Энэ л ерөөсөө тэр өвчтөе малд бол маш их анхаарал татдаг юм байдаг. Би малын эмч гэдэг мэргэжлийг бол бас их бахархаж идэг. Ер нь малын эмч бол хүндрэлтний эмчээ гэж одоо хэлсэн ийм тохиолдол биш шүү. Тэгээ мал чинь одоо тийм шүү дээ. Гүлийгээд л ингээд зогсож явах болохоос биш. Миний одоо гэд цөвдөд байна. Толгой эргээд байна. Би нэг суулгаж гүйлгээд байгаамаа гэж хэлэхгүй. Тэгээ тухайн анамнез гэж ухаан одоо авах тийм юм байхгүй. Тэгээд клиник шин тэмдгээр нь одоо үзэлгээр ингэж л оншилдог. Тэгээ ганц мал биш одоо нохоо, муур, шуу, загснаас эхлээд л бүхэл төрлийн одоо энэ гэрийн тэжээр болон зэрлэг амьтдыг л одоо эмчлэх ийм л зорилготой л дээ. Тэгэхээр энэ бол
их сайхан мэргэжил ер нь хөдөө аж ахуйн салбарт энэ мал эмнэлэгт ажиллаж байсан олон малын эмцоодыг нэгүүд манай Дорнот аймагт нэгдэл сангийн аж ахуйн даргууд, нэгдэл сангийн аж ахуйн намын даргууд болж ирсэн. Энэ юу гэхээр тэр сайн мэргэжилтэнгүүд үйлдвэрлэл дээр их сайн ажиллаад мэрэгшээ тэгээд цаашдаа одоо сум орнуудыг удирдахад одоо бэлтгэжсэн ийм зүйл. Ер нь ажиад байхад тэр үед бол сайн мэргэжилтэнгэл ер нь дандаа дэвшүүлээд. Одоо өнөөдрийн өнцгөөс би ингээд харахад яг сайн мэргэжилтэн гэдэг нь бол яг үйлдвэрлэлийг мэргэжлийн залуур зүгээр шинжилгээ ухааны үндэстэл удирдах ёстой байхгүй юу? Нэсвч дарга хийгээд явах нэг нь байлгүй яг. Нэг хэсэг нь ихэнх нь тэр үйлдвэрлэлийнхээ одоо технологичл байх л ийм ёс зүйтэй юм байдгийн байна даа л гэж бодож явах шин. За ингээд Дорнот нутгийнхаа үеийн одоо мал эмнэлгийн байгууллагын ажилтнууд тэдний төрөл төрөсөд орчин цагийн мал эмнэлгийн байгууллага Монгол улсад үүсгэгдсэний 100 жилийн энэ намар тэмдэглэгдэж байна. За ингээд энэ 100 жилийн ойн баяр мэндийг та бүгдэд өргөн дэвшүүлье.